Бүгдээрээ хамтдаа арт терапигийн маш гоё сонирхолтой дасгалууд тийм та нар манд бэлдэж байгаарай. Хэрвээ завдаа байл нэг юм жижигхэн хүүхдийнхээ дэвтрийн юм тий агшаа. Тийм болно. А4 хэмжээтэй цаас, А3-ын том байвал бас их сайн. Гэр бүлийн гишүүд бүгдээрээ оролцож болно шүү. Эмээ өвөө тий эхнэр нөхөр хүүхдүүд гэр бүл тавуулаа, зургуулаа, гуруулаа янз бүр байгаа тийм ээ. Тэгэхээр хоёр-хоёроо болоод хоёр дасгалыг ажиллах хэдүүлээ. Тэгэхээр нэг дасгал дээр нь бол яг хоёр-хоёроо ажиллахаар нөгөө дасгал дээр нь бол бүгдээрээ тус тустай хийж болохоор тэгээд эхлэе ээж нараа. Эхний дасгал дээр багшаа юу эрэхтэй вэ? Бид бүхэн. За эхний дасгалаа хэдүүлээ юу хий. За гэртээ байгаа ер нь бол энэ дасгалын маань ямар зорилготой дасгал вэ гэхээр маш хөөрхөн хөгжилтөө хөнгөн гэхдээ маш их зүйлийг ингээд сургадаг, заадаг өөрөө ийм жижигхэн бие халаах ийм дасгал байгаа. За энэ дасгал маань бол хөөцөлдөж ингэж хөөрхөн ингээд тоглодог энэ дасгал маань ямар зорилго хэдэн он би энийг зохиочоогүй 1940 онд Английн психоаналист тэ хүүхдийн сэтгцэн эмч Винникок гэдэг хүн бол яг энэ одоо хөөрхөн дасгалыг бол санаачилсан. Улмаар түүний эгч Америк улсад одоо арт терапиг үүсгэн байгуулсан Наумберг гэж хүн байдаг. Тэр Наумберг гэдэг хүн бол өөрийн практиктаа бас хэрэгжүүлээд улмаар энэ нь арт терапигийн хөгжилт ч гэсэн маш түгээмэл ингээ хэрэглэгдэж байгаа шилдэг юм сайн арга байгаа. Маш энгийн, маш амархан, ерөөсө хүнээс уур чадвар юу шаарддаг. Маш энгийн. Тэгсэн мөртлөө энэ дасгалыг хийхэд бид бүхний сэтгэл одоо тий засагдчихин гэж бодохоор маш гоё тий агш. Тий, яг одоо цагтаа одоо хүмүүс маш олон зүйлд ингээ санаа зовж байгаа шүү дээ гадагшаа. Гэхдээ энэ дасгалыг хийхдээ бол яг л одоо цагтаа төвлөрч чадна. Дээрэс нь энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр та нар өөрсдөө хийгээд яг зааварчилгааны дараа дагуу ингээ хийчих юм бол ач холбогдлыг надаар хэлэлдэггүй өөртөө ингээд маш сайн ойлгоод авна. Тэгэхээр хэдүүлээ эхлээд дасглаа хийн, хоёрдугаарт нь хэдүүлээ ямар санагдсан бэ гэдэг талаараас хүмүүсийн комментиг харъя тийм ээ. За юу бэлдүүлээ эхлээд бэлдүүлчих явахшаа. За тэгээ. За эхлээд хоёулаа бэлдэх зүйл. За энэ А4-ийн цаас байж болно. За бит хоёр бол дундаа та бүхэнд харуулж байгаа болохоор хатуу ийм харуулсан байгаа. За дээрэс нь хүүхэд болгон айл болгонд өнгийн маркер палмастер байгаа. Тэгэхээр хоёроо болно гэсэн үг. Аав, ээж, эмээ, өвөө, одоо эхнэр нөхөр охинтойгоо хамт яаж зөв хоёроо. За эхнэр нөхөр хоёр байж болно. Эхнэр нөхөр яг үнэ. Хараахан хүүхэдтэй болоог байвал хосууд байж болно. Хосууд байж болно. Яг зөв. Эмээ өвөө хоёр байж болно. Эмээ байж болно. Яг хүүхдтэйгээ байвал бүр гоё шүү. Яад байвал хамтдаа ингээд тий заслаа ийгээд маш гоё тайвшрал, маш гоё мэдрэмжийг авах. Зөвхөн одоо цагтаа төвлөрн өөр олон зүйл бодохгүй энэ дасгалыг ингээд ойрхон давтамжтай хийх юм бол бид бүхэн тэр нөгөө буур бухимдал тий гэр бүлийн таагүй одоо харилцаа тий уур амьсгал бүх зүйл ингээд өөрчлөгдөн гэхээр бүх зүйл бас энгийнээс тийм байгаа шүү тий агшаа. Магадгүй одоо өнөөдөр чифт хоёр шигээс ажиллаа сууж байгаа эмч нар цагдаа тий. За магадгүй тусгаарлалтанд байж байгаа хүүхдүүд ээж аауд хийх юм одоо яах вэ гэл ингээл өвчин бодоод сууж байгаа оронд тий. Магадгүй бодогдсон шүү дээ. Хэн ч гэсэн тийм тусгаарлалтанд байвал мэдээж баярлалаа суuna гэж байхгүй. Жоох хэцүү санагдаж байгаа. Тэгэхээр тийм хүмүүс байвал бас бит хоёрын энэ зааварчилгааны дагуу танд ерөөсөө өөр янз бүрийн гаднаас дэлгүүр хаалттай учраас бид нар тийм хүнд одоо дасгалыг сонгоогүй айл болгонд цаас байгаа, айл болгонд өнгийн маркерууд байгаа. Тэгээд бид нар бэлтгэрэй гэж хэлсэн байгаа учраас бэлтцсэн байгаа. Одоо тань тасалж идэх үү? За, тэгээд хоёулаа яах вэ гэхээр зааварчилгаагаа сайн хийчих. За, зааварчилгаагаа сайн хийчих. За, нэгдүгээрт нь цаасаа бэлтэнэ мэдээж. Цаасаа бэлтэнэ. За, хоёрдугаарт нь ойлгож байгаа болов? Хоёрдугаарт нь өнгийн скотчор тэр нөгөө цаасан скотч юм таадаг. Тэр цагаан цаасан. За, энүүгээрээ одоо ширээн дээр ингээд сайн тогтоочин гэсэн үг. Цаасаа тогтооно гэсэн үг. Хөдөлгөөнгөө тогтооно гэсэн үг. За яах вэ гэхээр манайх ингээд хөдөлгөөнгөө тогтоочихсон. Эхлээд хоёулаа харуулахын тулд юу яа? Чимгийн минь энэ талд гарах уу? Тэгэнгүүтээ нэг нь дарга нэг нь цэрэг нь болно. За та дарга нь болно. За би энэ удаа дарга. Гэтэ хоёулаа дүрээ ер нь бол солилтой. Жиш дарга гэж явчих л да. Нэг нь багш нэг нь шав. За одоо тэгэхээр хоёулаа наа чин тэгэхээр бодож гин үү те? За манайхаа эхний ихж байгаа дасгал бол энэ байгаа шүү. Ер нь жоо хоёртой зааварчлагын дараа нь хэдүүлээ тавьчих болно да. Болно доо тийм. За энэ дасгал маань бол хөөх ингээд хамтдаа ингэж тоглох маш
хөгжилтөө хөнгөн ийм хөөрхөн дасгал. За нэг нь удирдагч, нэг нь дагагч гэдэг ийм. Тэгэхээр эхний би ануугийнхаас хүсэлтээр удирдагч нь болно. За нэг нь тэгвэл дагагч нь болох нь шүү дээ. За багш юу зурна би яг араас нь л дагна гэсэн. Яг үнэ. Зааварчилгаа бол хоорондоо юм ярихгүй. Маш гоё уул зурна гэж ерөөсөө урьдчилтыг төлөвлөх хэрэггүй. Зүгээр л гарандаа итгэн тэгэл урагшаага явна. За удирдагч юм чинь удирдагч болвол эрх мэдэлтэй тийм ээ. Юу зурхаа гэдгээ бол хэлэхгүй. Заавал ойлгож ирнэ. За тэгэхээр ойлгож байгаа юм чинь хоёлаа явъя. За би ингээд зөөлөн явхаар ануу намайг дагаа явна. Хоёул ингээ харуулчих эсвэл энэ дээрээ харуулах. Энэ дээрөө хоёлаа ингээд зурчаад харуулж явах. Дээрээс харуулж байгаа юм чинь. За энэ дасгалыг багшийнхаа бас нөгөө хичээл сууж байхдаа хийж исэн инээ төрөл одоо тэгцээ төвлөрөөл айгүй гоё. За удирдагч явлаа. За энэ чинь нөгөө ширээн дээр цаашаага бас яваад байна уушаа. Тэгэхээр хоёул ингэчи. Яг энэ дээр. За явлаа. Байх албагүй ер нь бол. За ингээд дууга. Гэхдээ би жоохон заримдаа ингэж болно бас. Үзнээс хахгүй явна шүү манай. Тинэ. Яг машинаар гоё явж байгаа юм шиг байгаа зү гэд хүүхдүүдтэй хэлээрээ. Оо яагаад дээр. Манай дагагч очиж байгаа. Маш ингээ гоё зөөл явна. Тэгэхгүй учир утгагүй сараачих юм бол бас жоохон хүнийг стресстүүлдэг байгаа. Тэгэхээр ингээд ингээд манай дагалдагч нэлээд туршлагажаад ирж явах шиг байна. Тэгээд би бол хурдлна ер нь бол урд хүчий. Гэтэ би юу зурх гэж байгаа ерөөс хэлэхгүй. Өөс салахгүй тийм ээ. Хоёр өөр өнгө сонгосон байх тийм ээ манайх. За. Гоё бастай машинаар явж байгаа юм шиг. За болоо. За манайхаа ямар байсан бол даач хийсэн хүмүүс байгаа болов. Бит хоёр өөр өнгийн өөрөөхөө дуртай юм өнгөнийг сонгочихсон. За эхний дасгал хийгдлээ. Энэ бол арт терапигийн маань бас үндсэн дасгал. Би халаах юм хөөрхөн хөгжилтөө хөнгөн ийм дасгал яг одоо цагт хүнийг ингэж төвлөрүүлдэг ийм дасгал байгаа. За энийг ойрхон хийхээр бас аюу гой мэдрэмж төрнө. Хүн аюу гой тайвширна, тий? Баяр хөөр би л энийг л идэг. Тэгэхээр ёо гүйцэтгэх гээд байгаа ч юм шиг, тий? Тэгэхээр тэрхэн дээр за ямар дүрс үүсэх үү гэж бас тийм хөөрхөн ингээд хүүхдүүдтэйгээ хийгээд ээжүүд маань нөхрүүд маань ч гэсэн тий ингээ хийхээр ямар санагдаж заримдаа ингээд жоохон би охинтойгоос хийдэг байхгүй бага охинтойгоо. Тэгэхээр гинт ингээд бүр инээ талтаад байгаа байхгүй. Тэгэхээр яад вөхөр нөгөө хүүхэд ээж одоо хүүхдүүд юу лээ? Эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ заримдаа юу хийх вэ гэдгийг мэддэггүй шүү дээ. Ойлгохгүй байх гэж боддог ч юм уу. Яг мэддэж шүү дээ. Тэгэхээр энэ чинь бол ингээд жоохон тоглонгоо ингээд хүүхдтэйгээ гоё юм ярьж болно. За юм. Ингээд хөөрхөн дасгалаа. За нэг нь багш болохны, нэг нь шав болох нь ингээд хамтдаа за эхний дасгалаа бүгдээрээ амжилттай хэлээ. Баяр хүргье. За баяр хүргье. Хамт хийсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За одоо хоёрдугаарт нь яах вэ гэхээр хүүхдтэйгээ харж агаад за энэ дүрсийг ингээд харсан чинь чамд яг юу харагдаж байна вэ гэж яриад тэгээд нөгөөд хөөрхөн харж байгаа дүрсээ ингээд дээр нь зурна гэсэн үг. Бид нар заримдаа нөгөө 100 ч юм уу ингээ үүл ч юм уу гадаа ингээ дээшээ харахаар үүлэн дээр ингээ нэг тимээш харагдаал тэснээ хувраал ингээ өөр болдог штэ. Яг тэр шиг энэ харсан дүрс энэ дүрсэн дээр одоо юу харагдаж байна вэ? Зурсан зурган дээр гээд. Тэгэхээр хөөх ингээ нөгөө хийсвэр сэтгэлгээрээ ч юм уу та нар өөртөө харж агаад би л энийг харж байна. Би энийг харж байна гэх ингээ дүрсээ өсгөж болно. Тэгвэл хоёр дахь дасгал энийг хийж үгээ. Хоёлаа ямар дүрс харж ийн гэдгийг бас ингээ гоё өөр өөрхөө харж байгаагаар хоёлаа ингээ гой өөр өнгө нэмж болно шүү дээ одоо. Тийс хүмүүс маань өөрсөндөө маш том хөрөнгө оруулалт хийж байгаа шүү. Яа тэгвэл дэлхийн улс орнд бол бас энэ сургуульд бол ингээд тодорхой хэмжээний нөгөө юутай байдаг. Тий. Цаг хугацаа зарцуулна, тэг төлбөр мөнгөтэй байдаг. За хүүхдүүдтэйгээ манай ээжүүд зүгээр. Ээжүүд маань хүүхдүүдтэйгээ хамт нийлээл ингээд харж байгаа хөөрхөн дүрсээ ингээд өөрсдөө ингээд өнгөөр ингээд зураад иж болно. Юу ч хийж болно. Ингээд зураад хөөх ингээд илүү бүтээлчээр ингээд сэтгээд тий өөр ямар дүрс
гаргаж болно тийм ээ. Бид хоёр одоо энэ дүрсээ харахаар бид нарт бас нэг арай өөр ийм дурсамжууд холбогдоод ингээд гарч ирж байгаа. Хинч зураг зурдаг авьяастай байх шаардлагагүй. Энэ одоо тэгээ цаг хугацаанд л хүн одоо өөрийнхөө дотоод сэтгэл дотор байгаа зүйлсийг гаргаж одоо энэ дүрсээр илэрхийлснээр хүн өөртөө одоо тэр юг хийж байгаа. Хөрөнгө оруулалт тий өөртөө цагаа үр дүнтэй тий. Дээрэс нь тэр сэтгэл зүйд маань одоо өөрчлөлт шинжилэлт бас ирж байгаа. Энэ л одоо давхар ач холбогдолтой юм. Тэгэхээр хамгийн энгийн дасгал одоо бас их хамгийн энгийн дасгал хэлээд байгаа. Манайхаа ийм байгаа шүү. Одоо нийгмийнхээ тий бас нөгөө нэг цаг үеийн байдал бас ингээд тулгуурлаад бид нар хүмүүстэй сэтгэл зүйн хувьд юм докторгүй байгаа, жаахан одоо бухимдалтай байгаа одоо юм үед тий хиний янаагүй л тийм байгаа үед сэтгэл санаандаа сайхан тайвшрал авчрах, өөрөө өөрийгөө бас ингээд удирдах, чиглүүлэх ийм боломжийг олгоод ийм онлайн одоо ажлуудыг хийж байгаамаа. Хүргэн дэлхийн төрийн бас байгууллага болно. Монголын урлагийн одоо сэтгэл заслын мэргэжлийн холбооноор хамтарч хийж байгаа юм ажил байгаа шүү. Бид дараагийн асуултаа асууя. Ой, дасгалаасаа өмнө дасгалтайгаа бас нэг арай дуусаг байгаа. Арай дуусаг хослуудад асууж байхгүй юу? За болно. Гэхдээ энийг манайхан ингээд ач холбогдол маань бас одоо гарах гээд байгаа. Тэгэхээр бид нар энэ дасгал маань зүгээр нэг сараачаа зурчих юм бол хүнд ямар ч гарц гаргалгаагүй болон стресс түлдэг. Тэгэхээр энэ дасгал маань болоод зарим сая орж ирж байгаа юм бол энийг ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр эхнээс нь зааварчилгаагаа маш сайн ойлгох хэрэгтэй. Ач холбогдлыг мэдэх хэрэгтэй. За эхнээс нь ингээ үзээрэй тийм ээ. Тэгээ одоо яах вэ гэхээр хүүхдээсээ нөгөө ээжүүд маань одоо хамт ийсэн үн удирдахч хүнээсээ одоо асуугаарай. Тэгвэл гэхээр нөгөө дагагчаа удирдахчаас асууна. Удирдахчаас битгаар асууж байгаа. Ер нь ямар байсан бэ? Дагагч байх ямар санагдаж байна вэ? Яа удирдахч ингээд юм ингээ удирдаад би явсан шүү дээ. Жишээлбэл надад бол ямар санагдсан бэ гэхээр би эрх мэдэлтэй том дарга шиг хаашаа чамаагүй явж болно те ингээ их чөлөөтэй те ингээд хаашаа гэхдээ надад баг зэрэг жишээлбэл жоохон ингээд хариуцлага өндөр байгаа. Тий яагаад гэхээр миний дагж байгаа хүн маань дагагч маань хоцорчих вэ? Ойлгохгүй байх вэ? Тийм ээ. Хаашаа явж байгааг мэдэхгүй явж байгаа учраас би энэ хүнийг зөв дагуулах хэрэгтэй гэдэг нэг тийм байна. Тэгэхээр хүүхдүүдээс асуувал хүүхэд яг өөрөөр ингээд хариулна. За нөгөө талаасаа чи ингээд дагаад явсан чинь чамд бас ануу ямар санагдсан бэ? Дагаад явсан чинь надад хоцорох вэ? За янз огцом үйлдэл гарах вэ? Бэлэн байх шүү гэсэн. Байртай нэг бэлэн байдаг. Араас нь зүгээр ингээд хурдхан айгуу гоё яасан багшаа. Би яг энэ дасгалыг нэг таны хичээл дээр хийжсэн. Тэгэхээр зүгээр инээсээр байгаа таарсан баг. Одоо хэрвээ хичээл орж байгаа одоо эсэргээрээ би удирдахч болоо багш миний шав болоод болох ингээд үргэлжлэх хэвээр тийм аа яг үнэ тийм. Тэгэж бас дараа сольж бас болно шүү. Тэгэхээр хүүхдүүдтэй бас тэр боломжийг олгоод одоо чи яг ээж шигээ яг аав шигээ ингээд намайг удирдаад явуул. Хүүхэд айгуу дуртай байна. Тэрэн дээр хүүхэд айгуу аз жаргалтай байна. Ээж аав ч гэсэн маш гоё байна. Тэгээд одоо цагтаа төвлөрнө гэдэг бол маш чухал зүйл. Бид нэр ерөөсөө одоо цагийг бодохгүй шүн нойргуудаа шүн унтаж чадахгүй ирээдүйн одоо зүйл сэтгэл дэмий санаа зовлт тэр зовнил гэдэг зүйлээр бид нар юу ч өөрчилж чадахгүй юу. Тийм болохоор одоо цагтаа төвлөрөөд яг энэ дасгалуудыг бас хийж үзээрэй. Хин ч байж болно шүү дээ. Яг одоо нөгөө насан турш залуучууд малгаж бодож бид нар юм хүүхдээ юм хийж яах юм дижиж магадгүй. Үгүй шүү. Энэ бол бүр одоо настай хүмүүс хүртэл хийж болох дасгал. Өөрөө удирдахч байсан бол дараагийн хуудсан дээрээ яах вэ? Өөрөө одоо чи дагагч болно гэсэн. Тэгэхээр хүн удирдахч болно гэсэн. Охин нь удирдахч болно. Баатар үрдээс ингэснээр ямар ач холбогдолтой вэ гэхээр ер нь хүний амьдралд янз бүрийн одоо зүйлүүд тохиолддог, бэрхшээлүүд тохиолддог. Заримдаа хүн өөрийнхөө амьдралд удирдахч байдаг, амьдралаа өөрөө удирддаг. Зарим үед бол хүнээр дагуулдаг. Тийм ээ хүнийг ингээд дагуулдаг. Тэгэхээр ямар ч одоо хүний амьдралд бол заавал дарах ч юм уу заавал удирдахч байна гэсэн юмгүй. Заримдаа бас дагагчийн төрд орхон ч гэсэн өөр сэтгэл амар тайван ийм бас байдгаа. Тэгэхээр та нар маань те одоо хүүхдүүдтэйгээ хамтын дасгалуудыг бас хийгээрэй. Дасгал бид нар ерөнхийдөө зарлал дээрээ бас бичсэн байгаа тийм ээ. Гэрт байгаа хэрэгэлдэггүй ямар нэгэн зүйлийг авчраараа юу ч хийж болно гэсэн ба. Одоо та бүхэн маань босоод бас яваад гэрт дотроо ингэ хэрэгэлдэггүй юм байж бол. Би жишээлбэл октоодынхаа ширээн дээр ингээд нэг юм юу байгаад байгааг хараад аваад ирсэн. Бас дээрэс нь надад маш олон жилийн өмнө манай нэг найз өгчээсэн ийм чулуу дээрээс ямар гоё чулуу яг шээ. Бас нэг ийм гоё чулуу аахгүй юу? Бүр Австрал багт өгчээсэн надад.
Ийм гоё нөгөө нэг ийм маш чамин ийм зүйл байгаа байхгүй юу? Энийг жоо ойроос харуулж болох уу? Яаж харуулах вэ? Энэ байгаа. Бас бүр ийм жижигхэн пис хүртэл байгаа байхгүй юу? Тийм байна. Ийм хөөрхөн юм ингээд байгаад байсан. За тэгэхээр манайхаа дараагийн дасгал бол гэртээ байгаа хэрэггүй одоо зүйлийг бүгдээрээ үнэт зүйл болгож хувиргая. Яг зөв. За тэгээ ямар ч байсан надад нэг ийм зүйлүүд байгаад байсан. Ингээд байгаад идэг дандаа. За би тэгвэл багшаа нэг ийм харцгаа. Бас нэг харцгаа. Энэ одоо яг хаях гээд байгаа байхгүй юу? Яг зүйл болчиход байгаа байхгүй юу? Тэгвэл хог болоод бас хайрцаг байна гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр би энэ харцгийг аваад ирсэн. Одоо би энийг үнэт зүйл болгоо. Үн зүйлтэй. Тий яг үнэ. Гэртээ байгаа. Одоо хэдүүлээ гараал ерөөсө дэлгүүр байхгүй шүү дээ. Тэгээд шал дими хідүүлээ юм ингэж авч яхаар гэртээ байгаа хаягдах гээд байгаа зүйлээ бас үн цэнтэй зүйл болгон тэгэхээр үн цэнтэй зүйл нь таны гэр бүлд болоод танд ингээд маш чухал одоо мессежийг өгдөг, аливаа зүйлийг эргэж сануулдаг, сэтгэлийн хаттай байх, аливаа зүйл бэрхшээлд ингээд мэдрэмжтэй хандах, бэлтгэлтэй байх гэдгийг сануулдаг тийм гоё зүйл болгон хувиргая тийм ээ. Энэ хайрцгийг одоо яаж хэрэгтэй зүйл болох вэ? Эдгээр чулуунуудыг юу ийх үү гэдгийг харах уу? Тэгээ. Тэгвэл манайхан хэр зэрэг материал байгаа бол яваад гэр дотроо яваад жижигхэн ийм хайрцаг, сав одоо юу вэ те тэрийг ингээд чимгэлж болохоор зүйлүүдийг бас цуглуулж болно шүү дээ. Юу ч хийж болно. Ерөөсөө энд бол буруу зөв гэд байх юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр манайхан чөлөөтөө задгаас сэтгээд тэгээд гэртээ байгаа зүйлүүдээ аваад ирнэ гэсэн үг. Аваад ирнэ гэсэн үг тий. За өгш одоо надад бас нэг ганц нэг юм хэрэгтэй л байна. За одоо тий яг өнгийн цаас байж болно чимэглэх. Юугаар чимэглэл илүү гоё үн цэнтэй гэр бүлд чинь хэрэгтэй гэр бүлийн бүх гишүүд ингээ харахад манайхаа ийм юмнууд байдаг шүү дээ. Одоо ийм одоо хууцнууд байж ашиглаж болно. Та нар маань өөрт нь хэрэггүй болчиход байгаа зүйлсийг хэрэгтэй зүйл болгож хувиргаарай. Тийм хүүхдүүдийн өнгийн цааснууд байж болно тий. Өнгийн цаас байж болно. Даавны өөдс байж болно шүү дээ. Тий. Бас иймэрхүү чимэглэлүүд байж болно. За ийм одоо хайчлбарууд байж болно. Хайчлбарууд байж болно. Иймэрхүү зүйлүүд. Энд нөгөө нэг ийм гоё нэмэлт одоо хэрэгслүүд байдаг шүү дээ. Шигтгээнүүд байж байгаа. Шигтгэ байж болно. Одоо ийм үд байж болно. Даавны үд байж болно. Үдсүүд тий. За тэгэл өөрөө яг гэртээ байгаа тэр айл болгонд нэг гоё чамин юмнууд байдаг штэ. Хөөх юмнууд тэр зүйлүүдэд ашиглаад ерөөсөө нэг хүндрэл бол гарахгүйгээр тэгээ тэр нь танд өөрт чинь л маш гоё үн цэнтэй зүйл болгоно гэсэн үг. За тэгвэл эхлэх үү багш? За эхлэе. За эхлэе. Одоо энэ хоёр хайрцгийг багш маань болохоор юу байгаа? Би болохоор бас бодоод байна. Юу ч гэсэн юмнууд аваад ирсэн байгаа. Одоо энийг яаж гоё болгож эвлүүлж бас байнга хэрэглээнд оруулах вэ? Тий, тэгээд бодож байна. Хүмүүс маань бэлтгэл нь хэр байгаа л да. За манайхаа бэлтгэлээ базааж амжсан уу? Жохон цаг хэрэгтэй байна уу? Жохон цаг хэрэгтэй байгаа. Тий. Тэр дотроо гүйлдэж байгаа илгүй одоо. Эсвэл зарим бэлтцээ. Эсвэл та нар маань хүүхдүүдтэйгээ хамт хийж байгаа шүү дээ. Хамт хийчихгүй да. Тий, хүүхдүүдээ санаа бүр гоё юм гаргаж ирж шүү дээ. Хүүхдүүд юу хүсэж ийн бас өөрсдөө хүүхдийн ертөнцийн аягүй баялаг штэ. Ямар нэг юм хүссэн л явж байгаа да. Хүүхдүүд маш гоё санаа гаргана да. Ерөнхийдөө хүүхдүүдээр дарга болгочихвол баг болно да. Цаадаас ч маш гоё сэтгэн шүү. Яг үнэ. Тэгээ гэрийнхаа гоё нэг сервантан дээр ч юм уу тавьчихдаг. Ороод ирэхэд нь эсвэл нэг хөөрхөн ингээд байж идэг те. Хүмүүсийг ингээд эрүүл аз жаргалтай байхад нь дандаа одоо хамт байдаг гэдэг утга бас байж болно тийм ээ. Вау. За баримтлын шавар бэлдсэн байна. Баримтлын шавар бас хатдаг баримтлын шавар бас байж болно шүү дээ. Тэгэд гараараа нухаж байгаа л сүүлд нь хүүхдээс асуугаад хоёулаа юу их үү гэж ярилцаад яг ануутхой шиг одоо ингээ юмнуудаа сайхан ширээн дээрээ ингээд дэлгээ тавьчихна. Бит хоёр бол одоо ширээн дээр ингээ юмнуудаа дэлгээд ингээ тавьчихсан байгаа. Цав. За би одоо харин за. Би одоо аль хэвээ. Гэхдээ заавал олон зүйл бэлдэх шаардлагагүй. Та нар маань өөрсдийнхөө юу хийх гэж байгааг тодорхойлоод тэрэн дээрээ тохируулаад юм хийчих тийм үү? Тэгээ шүү яг байгаа юм аа л арчих нэг заавал
дэлгүүр дээр онгоог байгаа юм чинь заавал дэлгүүрээс юм худалдаж авах гээд хэрэггүй. Өөрсдөө тэгж стресстүүлэх хэрэггүй. Би ч гэсэн бас энд юмнуудаа яах вэ? Юу болох вэ гэж бодож стресс хэрэггүй тийм ээ. Багшаа. Тийм шүү дээ. Ерөөс стресс хэрэггүй. Би тэгээ бас нэг хөөрхөн юм авчирсан байхгүй юу? Энэ ийм нэг гоё ээжүүд байгаадаа та нарт ингээд гоё дурсгалын юм дэвтрүүд тийм ийм гоё хүмүүсийн чин сэтгэлээсээ ингээд бичиж өгсөн юм гоё үг. Оо яа ч ямар гоё юм байна. Энэ ингээд манай одоо энэ найзууд энэ одоо гадаад нөгөө сурж ирэх найзууд маань бичиж өгсөн үлдээсэн юм зүйлүүд байхгүй юу? Тэгэхээр иймэрхүү зүйлийг ч гэсэн бид нар хаяа ингээд бас хараад те илүү их урам зориг авдаг. Австралид сурсан хамт ажиллаж исэн хүмүүс энтрээс ийм гоё ингээ өгнүүд. Тэгэхээр энийгээ жишээлбэл эргэж санаад эргээд нөгөө нэг юм болгож ингэж үлдээж үргэлж би энийг санджих нэг юм хиймээр санагддаг байхгүй юу? Тэгэхээр би өнөөдөр бас аваад ирсэн. Дээрэс нь охтуудын та нар ч гэсэн хүүхдүүд ч ингэж хөөрхөн өгнүүд бичиж өгч байгаа шүү дээ. Би одоо өдөр алга ингэж хөөрхөн юм хайрын зэхэнүүд авдаг юмнуудаа ингэж ямар ч гэсэн хүүхдүүдээ нэг хөөрхөн юм бичихөрөөс хайдггүй цуглуулаад идэг хөхгүй. Жишээлбэл ингээл ороод ирэхээр нэг сараасан юм бичээд ингээл өгөн тэрийг аваад хадгал чинь энийг ягаад гой зурсан гэхээр за ямар гоё юм бэ гэж ингэ чинь тэгээд ийм байгаа юм уу? Тийм шиг л 3 зүрх тэнцүү 3 гэд тэгэхээр одоо юу гэж байгаа юм те. Тэгээд ингээд хөөрхөн энэ жишээлбэл манай хамгийн бэлэг шүү дээ. Мартин 8 ээжтэй гэж байгаа л ингэж ингээ бичсэн. Амар гоё юм бэ. Эсвэл хөөрхөн байна. Юугаа ицсэн нэг хөөрхөн тухайн үедээ бүр ингээд нүднээс нүдлэмс гартална ингээд. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдээ бид нар яаж гоё гэртээ юм үн цэнтэй зүйл болгон хуургаад те. Одоо энийг ингээд эргээд харах юм бол энэ бүгдээрээ бидний амьдралд ингээ маш гоё дурсгалтай ингээ үлдчихэж байгаа. Гэхдээ энийг бид нар амьд байлгамаар байгаа байхгүй үн цэнтэй хайртай залаад амьд байлгамаар. Тэгэхээр хэдүүлээ одоо сайхан миний одоо энэ хайрцаг бол энэ байгаа. Яг манай гэрт ингээ хаягдтаа байжсэн хайрцаг. Ямар ч хэрэггүй болсон. Энэ хайрцгийг одоо өөртөө хэрэгтэй эсвэл хүүхдүүдтэй гэр бүлтэй хэрэгтэй зүйл болгож хуургая. Заавар эхэллээ. Зааварчилгаагаа өгчхөө. За ерөөсөө буруу зөв хийн гэж санаа зовх хэрэггүй зангаа одоо юу вэ гэртээ те вар сав жижигхэн хөөрхөн хайрцаг гэдэр байх юм бол түүнийг ид шидтэй хайрцаг болгон хуургаж болох нь шүү дээ. Гэр бүлтэй хамгийн гоё одоо бэлэгдэлтэй бүх хүмүүсийн одоо сэтгэл шингэсэн хүүхдүүдийг оролцуулсан нөхрийгөө оролцуулсан эмээ өвөөг нь оролцуулсан те гэр бүлийн бүх гишүүд оролцож байгаад нэг жижигхэн зүйлээ маш гоё үн цэнтэй зүйл болгон хуургаад ковидын үед цөмөрөө сэтгэлийн хаттай байна шүү, аз жаргалтай байна шүү, бүгдээрээ хамтдаа шүү гэдэг энэ зүйлийг одоо тэр зүйлээрээ дамжуулан илэрхийлэх тийм гоё үн цэнтэй зүйлийг илэрхийлүүлээ хамтдаа хийгнэ шүү дээ. Зааварчилгаа ойлгомжтой юу? Тэгээ өөрсдийнхоороо сэтгэл юу яана гэсэн үг. Материалаа ашиглаад хийчихнэ. Энэ гоё зүйлийн юмнуудаа яаж тогтоох вэ гэж бодоод юм байгаа шүү. Анугийн маань хайрцаг янз бүр амилах гал юм. Амилах гал. Ам оруулнаа гэж. Би бас ам оруулах гал нэг юм. Тэ ер нь альва амьгүй зүйлийг ч гэсэн хүн ингэ чин сэтгэлээсээ хайрлаад тэ байвал хайрлаад ингэ тордоод байвал яа гэнэ. Бүх зүйл айгүй гоё мөнгө ороод явчихдаг шин. Хүмүүс маань хийж байгаагаа да. Чимгээ асуугаад. Манайхаа хийж гинөө юу болж гинөө гэж юм. Тэр нэг хөөрхөн гэр бүлээрээ оролцож ийн ээж нь эмээ өвөө нь хийж ийн гэдэг байгаа л нэ. Тэр өдөр их хөөрхөн шүү. За лайв дээр хамгийн гоё бүтээл хийсэн нэг гэр бүлийг шалгаруулад гоё бэлэг өгнө. Хөөх тийм үү. Цаг үеийн хамааралтайгаа бас яг хэрэгтэй зүйлийг бэлгэлнэ гэж бодож байна. Яа тэгээд гоё санаа шүү. Өөртөө ийм чухал хөрөнгө оруулалт хийж байгаа юм чинь багшаа. Ямар хөөрхөн. Өөртөө цаана гэр бүл хүүхдүүд нь байгаа шүү дээ. Яг зөв тийм шүү дээ. Цэцгээ өөрсдийнхөө цаг гаргаж байгаа. Гаргаад хэрэгтэй зүйлдээ одоо цаг гаргаж байгаа. Хөөрхөн санаачлага ба шүү дээ. Ямар хөөрхөн. Манай ануустай дор нь хөөрхөн сэтгэж шүү. Хөөрхөн юм уу? Таад маань хоорондоо гоё яриа өрнүүлж байгаа зү. Заавал чив чимиг болоо хийхгүй. Бас бит хоёр шиг ингээл янз бүрийн хоорондоо гэр бүлийн гишүүд гоё яриад инээж ханаагаал тий. Тий яг зөв. Энд чинь л яг хоорондоо
ярьж байна, харилцаж байна, амьд харилцаа, бие биенийхээ дотоод сэтгэл бүх зүйлийг ингэж мэдэх боломжтой. Ямар шүүмжлэх юм байхгүй, яг л байгаагаараа л. Багш би дараагийн асуултаа асуучих уу? За тэгвэл асуулт дуусах. Нөгөө юу дуусчих гээд. Тий яг үнэ. Цэнийг дуусчих гээд. За миний дөрөв дэх асуудал болохоор арт терапи тэ зураг бүжиг дуу хөгжмийн хичээлээс юугаар ялгаатай вэ? Хүмүүс магадгүй андуураад байгаа шүү дээ. Дуу бүжгийн хичээлтэй, зургийн хичээлтэй андуураад байгаа байхгүй юу? Ааха. Би бол тайлбарыг мэдчихээн. Тэгээ багшаараа хэлээ. Түрүү хоёлоо бас нэг ерөнхийдөө цугц ярьсан л да. Арт терапи маань ер нь бол хүнийг одоо өөрчлөхийн тулд хүнийг одоо өөрийнхөө асуудлаа шийдэхийн тулд өөрийнх нь нөөц боломжийг ашиглаад одоо урлагийн төрөл хэрэгслүүд болон бүтээлч байх бүх зүйлүүдийг ашиглаж одоо ажилдаг. Гэхдээ хүнийг одоо зан төлөө засч өөрчлөгдөх аливаа зүйлийг одоо эргээр харах, задгаа сэтгэх, бүтээлчээр сэтгэх те өөдрөг байх гэдэг ч юм уу те өөртөө итгэлтэй байх гэдэг юм уу. Тийм илүү зан чанар, ур чадваруудыг ч гэсэн одоо олохын тулд чиглүүлдэг юм мэрэгжил байгаа байхгүй юу? Одоо ч гэсэн бид нар ингээ юм хийгээ сууж байгаа маань бас зоригтой. Хүнийг та бүхэн маань энэ ажлыг хийж чадаа одоо гадаа цас орж ийн яана ковидд болчлоо гэж айхгүй л байгаа зү. Яг одоо зөвлөж байгаа тийм илүү гоё. За энэ гоё гэртээ яаж гоё юм болох вэ те? Ямар учир утгатай юм байх вэ гэл тэр тухайгаа л бодож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зүйлийг хийж явах явцдаа хүн өөрөө амьдралдаа илүү өөр учир утгыг өгдөг. Өөртөө магадгүй хүч чадал өгөх тийм одоо санаа оноо гоё санаа, шинэлэг санаа ч гэсэн орж ирдэг байгаа. Тэгэхээр арт терапи гэдэг маань өөрөө буруу зөв ерөөсөө байхгүй. Яг хүнийг задгаа сэтгүүлнэ. Хүнийг өөрчлөхөд нь өөрийн чиглүүлдэг ийм л мэрэгжлийн үйл ажиллагаа. Түүнээс ерөөсөө энэ бол гоё зураг зураал, гоё дуу дуулаад, учир зүггүй юм ингээл сараачуулаад бит хоёр суугаад байгаа тийм ажил ерөөсөө биш. Тэгэх байсан бол зургийн багш нар хийх байсан баг. Бид нар бол зорилго тавьж ковидын үед илүү амьд харилцааг эрхэмлэж тий гэр бүлийн гишүүд илүү хоорондоо хамт байж тий өөрт байгаа нөөц боломж давуу талууд юу вэ? Манай гэр бүлд ямар давуу талууд байдгийг, манай гэр бүлийн гишүүн болгон маань ямар чадвартай билээ тий юу бод сандгийн гэдгийг ч гэсэн хоорондоо энэ бүтээлч үйл ажиллагааг хийж явах явцдаа одоо би нэг илүү олж мэдэх, таних, илүү гоё зорилгыг бий болгох ийм зорилготой байхгүй. Тэгэхээр арт терапи гэж би нэх олон ингэж ярихаас илүү баг хүмүүс энэ зүйлийг хийж явах зураад за энэ чинь ингэдэм байж тээ гэж ойлгож байгаа гэж бодож байна. За манайхаа лайв маань шууд тасарчуд битгий хараа гэж байна. Цэнийг ер нь дуусгаад байгаа шүү. Дуусгаад байгаа. Бит хоёр ер нь бол энэ маань ингээд дуусж байгаа шүү дээ. Ажил маань. Тэгээ үргэлжлүүлээд манай ээжүүд, гэр бүлүүд үргэлжлүүлээд хийж болно. Дараа нь хэдүүлээ дахиад учир утгатай гоё үйл ажиллагаанууд дараагийнхаа лайваар явна. Тэгэхээр асуултаа ч гэсэн дараа нь бас байж болно ануу. Ануу маань бүр асуултаа дуусгая. За хоёр асуулт байгаа шаа. Нэгдүгээр асууч арт терапи хүмүүст ямар ач холбогдолтой вэ? 20 сарын үед эцэг эхчүүдэд хэрхэн тусалж болох вэ? Бид нар тий хамтдаа тий ач холбогдол нь бол би түрүүнээс хойш яриад байгаа ач холбогдол нь бол нэгдүгээр хүнийг тайвшруулдаг, стрессийг нь бууруулдаг, аливаа зүйлд одоо эргээр ханддаг, өөртөө итгэлээ нэмэгдүүлдэг. За хөвчмөл яригдаг нөгөө одоо жишээлбэл хин нэг хүн асуудалтай болоод тэрийг ингээд ажлынхантай ч юм уу найзуудтай хэлэхээр заримдаа айж мэддэг штеп. Тэгэд яриагаар хэлэхээр магадгүй хин нэг найз нь туслахгүй чи угаасаа тийм штэ гэж хэлчихдэг штэ. Тэгэхээр тэр хүн ч юм уу тэр хүүхэд за би тийм л юм чин дээ. Би ч бүтэхгүй байна дөө. Би ч даазгүй амт юм дөө гэдэг үгийг хэлээд байдаг. Тэгэхээр энэ арт терапи маань яадаг вэ гэхээр тэр хөвшмөл яригадаад байдаг, сонсоод байдаг тэр үгийг хүлээж авахгүйгээр өөрөө өөртөө итгэлтэй болдог, өөрийгөө илүү таньж мэддэг, өөрийнхөө илүү даваа талуудыг өөрөө өөртөө нүүр тулж мэдэж авдаг. Ийм боломжтой. Ач холбогдол нь бол хүн өөрийнхөө зан төлөвч гэсэн өөрчлөлт бас боломж. Жишээлбэл маш их ийм цэвэр цэмцгэр хүн байдаг штэ. Тийм хүмүүсийн зан төлөө засч болно. Хитрхи өөртөө итгэлгүй хүн байл өөртөө итгэлтэй болох боломжтой. За дээрэс нь сэтгэл зүйн хувьд ийм дарамтанд орсон тий хитрхи дуугаар ч юм уу, хитрхи хөдөлгөөнтэй ч юм уу за бүр сэтгэлийн шаналлтай байгаад яах вэ энийг яаж шийдэх вэ хүнд хэлэхээр бас хэцүү ийм асуудалтай хүмүүс ч гэсэн бас альва
арай өөрөөр одоо үр тулгамд байгаа асуудал шийдэгдэнэ. Туслах боломжтой гэсэн үг. За минийх баг ингээд дуусчих шиг байна. Манайхаа би ингээд дуусхыг гэж бодож байна. Стикер наачт юм уу гэж зүрх мөрх бодогдсон чи энэ аваар яг стикер харагдахгүй болохоор ингэсгээд дуусгаа. Йоо агшаа тэгвэл. Тий. Хоёлоо дуусгаа. Лайв шууд дуусчулж яах юу болчих бах тий. Дуусгаад дуусгаад хоёлаа. Дуусгаад дараа мэдүүлээ дараагийн уулзалтаа бид нар ямар сэдвээр ярих вэ? Хүмүүс ер нь ямар сэдвээр илүү одоо бидэнтэй ярилцах, бүтээлч зүйл хийх гэж байна. Энэ бол зүгээр ингээд одоо хөдөлмөрийн хичээл, зургийн хичээлээс шал өөр учир утгыг агуулсан байгаа учраас манайхан бас ойлгож байгаа тийм ээ. Зөв. Баярлалаа. Шимгээ байсан ямар аз вэ? Харин тийм ээ ямар аз вэ? Шимгээ авахгүй битгаар бас жоохон хэцүү зүүхэн л даваад авах байсан байх шүү. Айлуудад бас ийм хөөрхөн юм стикер энэ төр байвал хүүхдүүдтэйгээ юм хийхэд тэгвэл бас гоё юм. Хүүхдүүдтэй үзүүлэх юм чинь ийм хөөрхөн smile face энэ төр наач. Чиний хайрцагт дээр smile face хэрэгтэй бол энд зөндөө их smile face. Smile face гоё шүү. Face хөөрхөн шүү. За октоудаараа үргэлжлүүлээд наалгана эднэрийг. Тэгээ явшаа тий. Яг тэд нар бас уцаар оролдохгүй бас энийг хөөрхөн чимгэлгээд даалгавар өгчээ хоёлаа. Тэгээ нөгөө танаа хөөрхөн тавуудчихээс октод юм чинь. Дорн гэж тийм ийм их ажил их дуртай. Тийм яг үнэхээр хоёлаа хүүхдүүдтэй бас үлдээхээр хийлэхэр үлдээ ер нь тэхүү. Тэгээ яг үнэ тэгээ. Тэгээ хоёлаа энэ учир утгаа тайлбарлаа хүмүүстэй. Өнөөдөр лайваа дуусгаад юу яа те. Ийм урт лайв байж болд юм одоо дуустал сууж байгаа одоо. Нөгөө завгүй хүмүүс чи яач. Хоёулч лайв ийм урт болно гэж мэдсэнгүү тийм харин тийм. Яа. Нэг цаг 20 минут. Ер нь лайвыг өсрээд 20-30 минут хийх юм. Гэхдээ зарим лайв багшаа сууд тийм үү? За. Хүмүүст л 5-10 хүнд ч гэсэн хамаагүй хэрэгтэй зүйл болж бас хэсэг ч гэсэн стресстгүй хэсэг ч гэсэн цагаа гэр бүлийнхэнтэйгээ амьд харилцаа үүсгэж сууж ивэл бит хоёрын зорилго биелж байгаа л гэсэн үг хоёлаа. Бас нь бол тэгээд яах вэ? За минийх ямар ч иймэрхүү боллоо. За дарын жоохон гоё өнгөлөг болгол гоё юм байна. За миний хайрцаг юм боллоо. Яа гоё. Нөгөө хаягдчихсан хайрцаг. Нөгөө хаягдчихсан. Янзтай эд шитний хайрцаг болсон шүү. Яа. Би болохоор нөгөө нэг хоёр хүүхдийнхаа нөгөө ширээн дээр байгаа гэсэн нөгөө жаазыг ямар гоё юм бэ. Ийм болгоо ашиглалаа. Нөгөө нэг найзаасаа өгсөн хөөрхөн юм өдөр болгон харъя гэж хичээдэг ч харж чаддаггүй болохоор ганц нэг нь ингэж оруулаад тэгээ охиныхоо нэг зураг дотор нь байж харна ашиглаад тэр үед яг байсан зураг. Тэгээ энийг ингэж нээнгүүтээ энэ дотор нь болохоор нөгөө нэг найзынхаа өгсөн хайрцагт төр байгаа. Одоо энийг шиллээ гэж бодоод энэ бас эсвэл ламинатор ч юм уу юмар. Тэгээд энэ нөгөө нэг альтердас шиг ийм гоё шигтгээнүүд байгаа байхгүй энийг чулуунуудыг нь болохоор Австралийн юм үнэт чулуу гэж байгаа байхгүй нөхөр нь өөрөө ингээд далайн яраал руу сэлж ороод тэгээ яг ийм гоё зүйлийг ингээд аваад ингээд авдаг байгаа байхгүй өөрөө мэрэгчлэн тийм тэгээд надад нөгөө тэр гоё ийм үн цэнтэй ийм чулуунаас нэг өдөр ажил дээр ирсэн чи миний ширээн дээр ийм хайрцагт ингээд хүүн шиг ийм дорнд ирсэн дээр нь энийг ятсан тэгснээ хажууд нь ийм гоё юутай баг хамт олноос өчгсөн. Тэр ширээн дээр ингээ орж ирсэн чи ингээ тавьчихсан. Тэгээд байсан. Надад бүр маш гоё санагдчихсан. Тэгэл энэ дээрх ингээ өгнүүдийг уншихаар ийм гоё өгнүүд ингээ бичсэн. Тэгэхээр би энийг өдөр болгон харж чаддгүй. Гэхдээ би сая юу гэж төрсөн гэхээр зургийг аваад жижигрүүлээд энэ дотор хийчихдэг юм билүү гэж бодлоо. Энийг хаарталд болно шүү хашаглаад тий. Тэнгүүт би өдөр болгоны харж чадахгүй ч гэсэн энэ жаазыг бол ширээн дээр манай гэр бүлийн ингээд бас нэг хөөрхөн юм сервантны нэг хавьд ингээд тавьчихсан. Тэгээ энэ нь бол үргэлж найз нөхөд гэдэг бол хамгийн чухал найз нөхдөд хизээч орхиж болохгүй үргэлж холбоотой байгаараа бид нар хэдийгээр ингээ Австрали Монгол гэдэг өөр улсуудад байгаа ч гэсэн зүр сэтгэлээрээ ингээ үргэлж хамт байдаг. Энэ үгнүүд нь те ийм гоё хүний төлөө ажилласаа гэж хүсэж надад бичиж өгсөн ийм олон хүмүүсээс ингээ өгсөн үг нь
одоо надад үргэлж ирч хүчийг өгж улам урагшлах Монгол хүмүүстэй туслах ийм зүр сэтгэлийг маань урагшлуулж байдаг ийм одоо сануулга санамж болох үүднээс би энийг хийлээ. Одоо утга төгөлдөр үнэхээр маш гоё бүтээлч ажил боллоо багшаа. Баяр хүргэе. За хоёулаа би энд баяр хүргэж чана. Хамт байсан энэ цаг үеийг те бас ингээд хамт өнгөрөөсөн бүх хүмүүстээ баярлалаа.